За, ер нь бол сүүлийн 2 жилийн хугацаанд улсын их хурлаас бол одоо энэ татварын орчныг сайжруулах чиглэлээр олон ажлууд хийсэн. За, энэ өрөөнд маш олон хэлэлцүүлэг зохион байгуулсан. За, энд одоо маш олон 173 мянган санал ирсэн. За, эндээс 52% нь бол ерөөсөө л татварын хувь хэмжээг бууруулж өгөөч гэдэг санал ирсэн. За, 10% нь болохоор ер нь одоогийн татварын одоо хууль тогтоомжийн ойлгомжгүй байдал нь ажил хэрэг явуулахад хүндрэлтэй байна гэдэг асуудлыг ярьсан. За, тэгээд 20 гаруй хувь нь болохоор бүгдээрээ жигд шударга татвар төлдөг болъё гэсэн ийм саналыг бол тавьсан байсан. За, тэгээд засгийн газраас өргөн барьсан төсөл дээр болохоор ерөнхийдөө татварын хувь хэмжээг бууруулахтай холбоотой санал бол харьцангуй бага байна гэж бол ер нь ард иргэд ч тэр одоо манай ажлын хэсэгт саналуудаа ирүүлсэн. Тийм учраас болохоор ерөнхийдөө 50 гаруй хувь нь татварын хувь хэмжээг бууруулаач гэдэг санал тавиад байхад хувь хэмжээ буурах санал орж ирэхгүй байгаа нь өөрөө учир дутагдaltaй байна гэж бол ажлын хэсгийн алхагчийн хувьд бол үзэж байгаа. Ялангуяа одоо ногдол ашигтай холбоотой татварыг давхардуулж авч байна. Тийм учраас ногдол ашигыг нэг удаа татварыг нэг л удаа авдаг байх энэ чиглэлээр нь ажиллавал яасан бэ гэсэн иймэрхүү саналууд бол ирж байна. За, нэмэгдсэн үрдгийн албан татвартай холбоотойгоор бол одоо янз бүрийн одоо саналууд бол иргэдээс ч тэр аж ахуйн нэгжлээс бол ирсэн. Гэхдээ одоо хамгийн гол асуудал бол юу гэж ярьж байна вэ гэхээр бүгдээрээ жиг татвараа шударга төлдөг болох бол одоо хамгийн нэг номерын асуудал байна гэж бол ялангуяа бизнес эрхтний хувьд бол тавьж байгаа. Улсын газар бол одоо татварын багц хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөө буцаан татж байгаа. Тэгээд одоо манай ажлын хэсгээс бас иргэдээс аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл, бизнес эрхтний төлөөлөл, тийм ээ, танхим, бизнесийн зөвлөлүүд, за мөн одоо олон одоо татварын чиглэлээр мэргэжсэн хүмүүсийн саналыг авсан байсан. Энэ саналуудыг нэгтгээд бид нар бол засгийн газарт за энэ чиглэл дээр ийм ийм өөрчлөлтийг оруулах дээр саналууд ирсэн. Энэ дотроос энэ бол илүү оруулах нь зөв чухал байна гэдэг ийм саналаа бол одоо засгийн газарт бас манай ажлын хэсгийн зүгээс бол дүнэлтээ хийж өгнө.